Ер нь 3 секундэд 3 файл автаж шинжлэх штэ. Тэгэн бомбор. За миний андууд юу хэлж байна? Оо яс. Уюу болох төв. Тогтой ажил дундарч байна. Тэгсэнийг файл явуулчих гэсэн ч ерөөс. Байдгүй шүү. Ийм бүтэхгүй нааш. Би танд хэлсэн штэ. Бид нэг тогтой интернет хэрэгтэй ажлын. Одоо Монголын хамгийн хурдтай интернет Skype Next юм. Энэ бол хаач ашиглах боломжтой. Жишээд хаана ашиглах вэ? Миний ордог бүхэл газар ашиглаж байгаа юм шиг. Чи яа гөрө. За миний ордог газар их юм бол домын сан, хичээлийн танхим, цуслан, бүр манай гэрт хүртэл биш. Йой. За тэгээд Улаанбаатар одоо энэ бүх газар. Хөдөлгөөнд интернетийн Next интернет болон Sky-ийн төвчлөгийн жилийн их авсан хэрэглэгч бүрт модем тэг төгрөг. Аа тийм бас 3G iPad-ыг ч гэсэн ашиглаж байна. Skytel